What's chick? What? Hey, what's chick bad? Drink, hot, holy water, drinking. Looks in the Maserati. Ready. Tonsa, bottle, lords, mini taxi. Zuchen, us, boy, in mini bottle. Юу гэж? Манч айлгажсан. Энэ урсгалыг сонгоод би тийшээ уурсчихсан. Бороон дусал нэг нэгээрээ дээрээс дуусчихсан. Тэр над руу хаарн бүх биеэ нооргочихсан. Тийм миний хувьд угаасаа эрүүлэр согтуур нь үгээрээ сэлүрхэн бусдаасаа дөрүүлэн алдыг нь авдаг шиг усан би нисэн чиг тэнгэр дээр дүүлэн чиг ай. Бүгдийг нь хайцсан тийм чамаа би бацсан тийм хичээд хөтөрцөн тийм даваагаа давцсан тийм сүшигээ лавцсан тийм маргаашиг харцсан тийм харцсан тийм ай. Хасгалуудаас өрхөө би болсон. Хасгалдаа гэж би хүүхэн бас болсон. Хасгалуудаа болж өгдгийг нь болсон. Хөрхөн бодорч өчрийг нь бас болсон. Бодол хэлбэргүй дунглаг ямар шуурга намайг барьж дийлэхгүй би уурсан хэрэгтэй хэрэггүй юм хэрэглэх хүмүүс сонин энэнтэй энэгүй болдог байхад дэд суудаг